Хөхтэй тий. न खाने कुरा छ। हामी यो It's in what is mean your this This is called chili. За, хөргийн цуваа маань үргэлжилсээр байна. За, ингээд Непал улсад ирлээ. Одоо Балав улс. Тэгээд онлайнаар нэг хөтөч хаагаад олдсонгүй. Тэгээд өчигдөр бүр шөнө ирээд тэгээд одоо ингээд ямар ч юмсаа гараад явж байна. За, тэгээд нэг явж байгаа учраа олно доо. Тэгээд энд нэг ийм том их сувраг байдаг юм байна. Ямар ч байсан. Энэ Катманду гээд хотод нь. За, тэр сувраг руу нэг очиж үзэх санаа байна. Тэгээ манайхан бол Непал царай гэж одоо ямар царай байдаг юм бэ гэд их нэг хилцүүлэг өрнөд байдаг те, Непал царай гэд. Тэгээ ерөнхийдөө ийм юм байна. Непал царай гэдэг бол Энэтхэг, Пакистан нэг хэсэг нь бол тийм царайтай. А нөгөө бас нэг харагдж байгаа хэсэг нь бол ийм монголчуу царайтай. Одоо энэ урд явж байгаа их читрийг хардаа. Тэгээ энэ их ч бол яг монгол царай байгаа байхгүй юу? Тэгэд ийм одоо Энэтхэг, Пакистан, Монгол холилдсон одоо ийм царайтай хүмүүс бол Непал хүмүүс юм байна. За. За, товчоо за халдвар 13 офицер гэдэг тийшээ нэг юм автобусны суучлаа. Google Map-аас харахаар ингээд чигээрээ явсаар хагаад hello. За, ийм нэг нийтийн тээвэртэй юм байна. Тэгээд яг нөгөө дээр үеиг шиг юу юм бэ? За, нэг баримжаалаа 50-ыг өгөөд үзвэл яах нь вэ? Two stops, yes? Right? Yeah. За, болцгол юм шиг байна. 50 гэдэг чинь чи одоо оо хариулттай юм байна. Яа яа. Оо, хариулт ирж шүү. Тэгээ нийтийн тээвэр бол хямдхан юм байна. Би нэг баримжаалч 3 буудлал явъя гэж бодож байна. За, яг л нөгөө Монголын маань хэдэн жилийн өмнө байлаа да тий нөгөө одоо зогсоо орилдог байсан шүү дээ микронууд тий. Төвчөө зан халдвар 13 авцаар энэ гээд яг тэр шиг л байна. За, Google Map хараад тий чи хаана явж байна? Төгч гин үү? За, ямар ч байсан зөв чигтэл яваад байгаа юм байна. За, зөв чигтээ явж байгаа юм байна. За, би арай наан суудсан юм шиг байна. За, дахиад нэг 2 3 буудал явчихвал болох юм шиг байна. Hello. За, ингээд явдал тунд нь суух нэ. За, ямар ч суугаад авлаа. Энэ юу юм бэ? Дахиад нэг жоохон явж байгаа бол буухгүй бол бараг 2 км-ийн зайтай бууцсан юм байна сая. Зам нь шулуу юм байна тэгээд. Гурван талдаа өрөөлтэй. Замын хөдөлгөөн бол амар юм а тэгтээ. Ерөөсөө л ингээл төм жүжигж бум бужигсаа иймэрхүү газар байна. Тэгээд маш том сувраг байна. Монголд бол харагддаггүй л том сувраг байна л да. Тэгээд энэ суврагийн энэ хаваарны явахаар hello мам гэдэг нэг Монголд байгаа ч юм шиг те. Ингээд ийм царайтай хүмүүс бас их харагдаж байна. Одоо яг нөгөө балав төвд тийм ээ. Ийм лам хувцастай хүмүүс бас их харагдаж байна. За, тэгээд манайх чинь нэг гандангийн хажуугаар нэг ийм шашны дэлгүүрүүд байдаг ш тэ, эрх мэрх зарж идэг. За, энийг чинь юу гээд байдаг вүлээ те. Ингээд бурхтууд. За, ийм худалдаа наймаа бол бас байна. За, энийг нэг өмсөөл нэг бүжиглээд идэг штэ тий. Цам харих гэдэг үлээ. Балав улс бол их уран хүмүүс байдаг гэж бүр түүхээсээ монголчууд бид нар их сайн мэднэ штэ. Балав улс руу бид нар бол одоо маш олон бурхан янз бүрийн зүйлс бид нар захиалж хийлэгдэг байсан түүхэндээ. За, ийм учир түүхтэй улс юм байгаа маа Непал улс байна. За, энд ингээл харуул одоо лам нар бас нэг бодлоо яг Монголд байгаа шиг санагдаж байгаа зү ингээд. Лам нар алхацсан. За, энэ дотгошоогоо бас ингэж ордгийн юм шиг байна. Хабаа, за. Дотгошоо нь ингэж орж болох юм байна. За, ерөнхийдөө ингэж харуул, hello. Харуул. Аа, за. Ийм гоё өндөр сайхан, hello. How are you? Hello, yeah, fine. Where you from? We are from Maharashtra, India. India. Ah, India. Oh, I was in New Delhi. Great country. I know India. Okay. What is mean your this This is called Chandan. Chandan. Chandan? This is dedicated to Bhagwan Pashupatinath. Indian culture? Yeah. За, Indian ямар ч culture. нэг Yeah. Энэтхэгийн үндэсний соёлын л. Thank you. Thank you. За, нэг ийм сайхан том сувраг байна гэж. За, тэгээд болохоор арцуул уугуулж чинь те. Энэ нөгөө аршаан юм шиг байна. За, нэг сайхан арцаар хариулчихъя, тийм ээ. За, ингээд арц уугаж байна. За, өөр ийшээгээ дотгошоогоо. За, энд зул өргөдөг юм шиг байна. Тэгээ зул өргөх юм байна. Hello. Аа, тийм байна. За, энэ бол шүү дээ, айгүй том зул биш шүү дээ. За, ингээд зул өргөдөг үйлчилгээ байна. Айгүй халуун байна энд гарья. Зул өргөдөг юм үйлчилгээ бас байна. Энэ ингэж дээшээгээ гардаг байсан юм шиг байна. Тэгээд хаачихжээ. За, ингээд ваар хийж байгаа юм байна. Hello. Аа, ингэж ваар хийдгийг чи би зурагтаар л харж ирсэн юм байна. Манай Непал балбууд бол их уран хүмүүс байгаа. За, тэр ямар гоё хийдэг. Hello. За, ингэж ягаал таслаад авчиж байна л да. Одоо утсаар ингэж таслаад авна. Оо. За. Гоё юм аа, гоё. Цөгц хийгээд ах шиг байх. Одоо утсаараа таслана, ингэж хийв оруулж байгаа л. За, ингээд утсаараа ингээд цөгц хийгээд байгаа юм байна л да. Энэ ингээд. Вау. Thank you. Гоё юм аа. Тэг үндэ л уран байгаа байхгүй, ингээ харалтай ингээл энэ. Бурхан мурхныг бол бас амар хийсэн биш дээ нэрээ. Мундаг юм аа. Яста чаддаг чаддаг юм гэдэг, тэгэл үнэхээр гоё юм байна. За, ингээл энүүгээр өөрсдийнхөө гараар хийсэн ваарнуудаа зарж байна. За, энэ чи бол ингээд их гоё бас модоор урлал хийжээ гэж. Hello. How are you? За, ингээд хийж ин да. Энэ багч юм байна л да. Yeah? Yeah. I just interesting. За, ингээд энэ багчуудаараа ингээд уралдсан юм байна. Тэгээд ийм гоё гоё хийж штэ бас залуучууд нэрээ. За, гоё юм аа, гоё юм. Тэгээд энэ алхын анзааруул ийм модон алхтай юм байна. Маяси. Ийм модон алхтай. Одоо энүүгээр ингээд модоор зохиж хийдэг юм байна. Thank you, thank you. За, бас нэг ийм сонирхолтой нийтийн тээвэр байна л да. Ингээд ийм тээврүүд байд юм байна. Тэгээд энэ бол ундаг дугуун дээр ингээд хөсөг тэрэг гэх юм уу? Хийцэн юм байна. Тэгээд 4000 төгрөгөөр ерөнхийдөө нэг энэ хавийг эргэн тойрныг ингээд бас сонирхож харъя гэж бодож байна. За, ингээл ерөөсөө юу юм байна л да. Ингээ ундаг дугуйтай ах хүүг дагаал. Жоох энэ хавийн эргэн тойрныг харъя. За, энэ замын хөдөлгөөн бол бас толгой эргэмээр юм аа. Тэгээд нэг ийм гудамжаар л sightseeing хийх юм байна л да. Одоо энэ хавийг тойроод. За, энд мөнгөний exchange, валют солилцоо байна. За, ингээ хувцас зарж байна. За, тэгэл иймэрхүү үйлчилгээнүүд их юм байна дөө. Ингээд энэ гудамж нь бол ийм юм байна шүү. А, энэ Хүмүүс нь байна штэ, тий. Одоо нөгөө харьцангуй гоё зөөлхөн юм байна. Тий, айгүй юм зөөлхөн. Энэ шашнаасаа болдго юм болов уу, яадаг юм бол айгүй тийм зөөлхөн л юм байна. Хүмүүсийнх нь царай төрөх, ингээд зан харилцаа энэ төр нь бол айгүй зөөлхөн. Тэгээ хүмүүс нь надад бол их таалагдчихэв. Ерхэ айгүй найрсаг, ингээл бас л хөөрхөн хүмүүс байна дөө. Ер нь тэгээд миний явсан дандаа л аюултай, ядуу зүдүү гэдэг улсууд, тэгээд явж явж хамгийн сайхан, найрсаг юм гоё хүмүүс байгаа байхгүй юу? Ингээл гудамжаар өрхөө ингээл нэг л тэг яг хөл хөдөлгөөн, зам тээврийн юм их ч гэсэн амгалан юм л да. Чаваас эдгээр тэгээд нөгөө хорхойд хоргоо, тэгээд нэг юм тэ одоо гадны иргэнийг нэг лүүвэрт чи залчи гэдэг тийм юм байхгүй юм байна. Ер нь бол нэг хэдэн дэлгүүр ороод ундааны усны үн асуухтал ингээл энэ хэр ер нь залилантай газар вэ гэдг нь баримжаалагчих юм билээ л та, аль ч улсад очисан. Тэ? Тэгэл ерөнхийн нэг юм баримжаа аваад, интернетээс бол бас урьдчилаад нөгөө таксины үнийг судлаад мэдчих ёстой юм билээ. Одоо 1 км хэдэн төгрөгөөр явд юм байна те. Тэгэл тэр таксины үнийг таксинд суугаад асуухтал ингээд энэ ер нь хэр одоо залилантай газар вэ гадны иргэдэд гэдг нь бол шууд ингээд харагдчих юм билээ. Аа, okay. Нэг гудамжаар орж ирсэн байна. Тэгээд энэ гудамжинд бол ингээд hello, hello, good afternoon. За, ингээд бас нэлээд том ядуус амьдардаг гудамж гэж байна. Одоо ядуусынх нэг том хороолол юм байна л да. Тэгээд өнөөдөр бол би бас энэ газраар явахдаа хаширлаад нэг хөтчтэй хамт явж байгаа. What's your name? Hello, my name is Sudeep. Судиф. За, Судиф гэдэг ийм залуутай. Тэгээ манай найз бол өөрөө машинтай. Тэгээ машинтаар хамт явчихж байгаа маа. Hi, namaste. Namaste, namaste. За, энд ингээд айлууд амьдардаг юм шиг байна л да. Ерөнхийдөө гэр орны шиг. Яа, namaste. Namaste. Аа, क्या करियो? Your home. गरीब। Your home. Аа. बच्चा छ सानो। За, энэ гэр нь энэ юм шиг байна л да. Гал тогоо. Аа. Гал тогоо юм байна. За, энд ингээд ерөнхий амьдардаг юм байна. Тэгээд яг л миний нөгөө өмнө нь явж исэн улсуудтай нэлээд бас सही गरी। ойролцоол юм байна. बिचारे के हिच। Тэгээ зайлвал бас айгүй хэцүү л амьдрах юм те. Ингээд хувцас ингэж зарддаг юм бах та, энэ хэд яадаг юм बौआ болоо. रोवा थलाइया। Are you selling these clothes? Selling? अँ, बेच। Are they selling? Selling. It's you should यो गाडी पोछ्ने ओ गरिब मान्छे, त्यही कपडा लत्ता यो। Энэ юу юм байна л да. They use this cloth for wiping the vehicles, Ааха. buses, and for they give to the garments. गरिब मान्छे Good खान to the- पुगेको छैन, त्यही भएर बेच्छ। Does your government give any support them? No. No, no any support. They are selling these clothes, right? Selling these. За, энэ хувцснуудыг л зарж яд юм шиг байна л да. Энд ингээд хөр хөхтэй. Hey, कहिले ऐसा चाहिँ कहिले हामी यो 2 रुपियाँ बेच्छ। What did you say? She sell one clothes for ₹1. Аа, нэг хувцас, нэг one clothes 1 rupee. Аа, нэг хувцас нь 1 рупий юм байна л да. За, тэгээд ерөнхийдөө бол ингээд энүүгээр иймэрхүү амьдардаг хүмүүс юм байна ерхэ. Жоох хүүхдүүд ихтэй. Тэгээд ийм байдалтай ингээд хэсэг хүмүүс амьдардаг юм байна. За, энэ хүүхдүүд нь нэг баг баг рупий өгөөд явъя да энэ чинээс. Нэг нүдэн бүлтгэнүүд аяг өрөвдөлттэй. What's his name? Boy or son? Boy. छोरा, छोरा। छोरा. Boy, boy, boy. How old is he? How old is he? 4 महिना। 4 months. 4 months. 4 сартай ийм хүүхэд бас байгаа юм байна. नहटी जो हटी। How many children you have? तिनटा। Three. Чи Yo yo this one yo yo. What's his husband's job? तपाईँको बुढाले के गर्छ За, нөхөр нь ямар ажил хийдэг, юу гэдэг юм бол? काम गर्छ ऊ। के काम? त्यही गरेछहरू। He works in the जुट कपडा बेच्छ। Same same business. Same business. अँ, За, нөхөр нь бол бас адилхан энэ хувцас ингээд зараад ингэж амьдардаг хүн байгаа. What did she say? She is asking that they don't have food food to eat, like rice. Rice? One rice? Yeah, she Yeah, I will give you. Yeah. कहे त कहाँ थियो कहाँ? Yeah, yes. गरिब मान्छे हो। Хоол байхгүй л гэж яах шиг байна л да. Би боломжоор бүгдэнд нь багасаа хандив өгөөд явж байгаа угаасаа. Гэхдээ энд бол яг хөө нөгөө юунууд их бага байна л да. Олон тийм нас бий гүйцсэн хүмүүс бага учраас гайгүй бах. Түүнээс иш бас ийм газар хамаагүй мөнгө өгж явах юм бол эргээд ардаасаа дээрэмдүүлдэг, те. Өгж байгаа мөнгө нь хүрхгүй байвал эргээд бусдад нь бүр дайсан болчдөг, бас нэг юм аюултай бас байд юм билээ. Inside street, walking street, No, there's river. River. Аа, за, энэ Yeah, you can check it. голоо дагсан ийм юу юм ба шүү дээ. Hello. Namaste. Namaste. How are you? May I come in your home? May I come in? जानु मिल्छ भित्र अरे? Yeah, you can go. Yes. I can. Yeah. Hey, thank you, thank you. За, энд нэг айлд ороод ирлээ. За, ерөнхий нэг иймэрхүү айлууд байгаад байгаа маа. Is gasoline. Gas. Gasoline. Тэг, ингээд газар халчдаг. За, тог цахилгаан мэдээж байхгүй. Тэгээд ийм панеранд ерөнхийдөө That one is a kerosene stove. амьдраад байгаа маа. Kerosene. Thank you. Thank you. За, ийм нэг газраар орлоо. За, би ч одоо тэгээд ер нь мэргэшиж чинь дөө. Тэгээд анх ийм газар мазраар явхад хамгийн анх Филиппинд очиж бичлэг хийсэн. Бас их жоохон айцтай явж исэн. Тэгээд сүүлдээ ингээд Африк, Мафрик, Афган, Мафган гэхээр ер нь тэгээд хэр баргийн газраас айж байхаа болчдөг юм байна дөө. Тэгээд үсрээл дээрэмдүүлнэ, зөөр яавал гэж боддог болчлоо. За, энэ ингээд ишиг ингээд битэн ерөөсөө айлан байна л да. Can we go river? We can go from Аа, за. Энэ ийм юм байна. Гол руугаа бол шууд ингэж явдаггүй юм байна. Тэгээд ер нь бол юу юм бэ шүү. Одоо ингээд их л найрсаг хүмүүс байх юм дөө. Аль газрын зээлдэл ингээл ядуусан болон сансныг бодоход. Hello. Namaste. Сансныг бодоход маш найрсаг хүмүүс угтаж авч ингэж байх юм аа. Ер нь хаа газрын л одоо ядуусын хороолол тийм байдаг юм бэ шүү. Одоо би бас зөндөө орноор ингээд яг энэ газруудаар нь явж үзлээ. Тэгээ харьцангуй бол их найрсаг гоё хүмүүс байдаг юм байна. За, тэгээд ер нь бас энэ их сонин, энэ хаа газрын ядуус ингээд нэг голоо дагаад ингээд ядуус нь байх юм. Одоо Камбожид бас яг юм байсан шүү дээ. Ингээд яг энэ хотынхоо нийслэл дотор энэ гол урсдаг, те. Тэгээд тэр голоо дагаад ингээд ядуус нь амьдардаг, бас их сонирхолтой юм билээ л дээ. Can we go this street? Walking street, yes. За, энэ гудамжаар нэг алхаж үзье. Тийм. Is it a church? No, there's Right? somewhere there. What's happening in inside? Church यही हो। Ah, kids room. Ah, okay. Ah, okay. За, энд юу л юм шиг байна л да. Ингээд пастор ирсэн юм яриад байгаа юм болов уу гэж би ойлголоо. Ингээд энүүгээр айлууд нь амьдардаг юм байна. За, энд шатар нүж штэ, тий. Namaste. Namaste. Namaste, namaste, namaste. За, шатар тоглож байна. How much is bat? कति हो दाउ गरे? 500. 500. Би ч үлээ шатар ус гайгүй тоглолтог л байсан юм да. Одоо ч хотлоо болсон л доо. A bet is 500. За, бас өндөр юутай нүүж штэ. Энд чинь бол 500 рупий гэдэг чинь бас нэлээд боломжийн мөнгө байгаа л да. За, энд ийм тахианууд байна. Namaste. Namaste. I'm good, and how are you guys? За, энд бас ийм энэ нөхрөө оруулдаг тоглоом юм шиг байна. Хөөрхөн богоц. Ингээд тоглоом бус тоглож байгаа залуучууд байна. За, энэ ингээд дахиад яг юу вэ шүү? А, энэ гудамжаар алхсан чинь нөгөө Мадагаскарын нэг гудамжаар би нэг ингэж алхаж ирсэн шүү дээ. Яг тэрэн шиг мэдрэмж төрөөд ах юм. Нэг юм хүмүүс нь тэ жоохон царайн л өөр болохоос биш. Ер нь яг тэрүүгээр алхаж байгаа юм шиг мэдрэмж төрж байна. За, энд угаалга үлдэж байна. May I wash my hand? Can you ask to them? Yeah. За, нэг гараа нурахчвал яад юм бол? बाल्टी भन्नु, जगमा पानी दियो नि, त्यो बाल्टी त्यहाँबाट डाइरेक्ट धुनु मिल्छ За. घरमा? Yeah, you can come. Yeah, okay, thank you. Namaste. भाइ, त्यो बाल्टी पुरा हुन्छ। Гараа нургаад авчих гал. Гар маань ингэж яг шороотой газар яхаар. Can you get one push, please? Thank you. За, гараа нэг ингэж чиглэж авах гээд айгу шороотой юм а. Thank you. Шороотой байгаад байна л да. За, сайхан нарлаа твтчих байна. Энд ямар тоглоом тоглоод байгаа юм болоо? Энийг сонирхъя. Namaste. What are you doing here? What are you doing? Playing. किन किन काटेको अरे त्यो paper? Just to throw in the air. Яг юу хийж байгааг нь сайн ойлгосонгүй. За, энд ингээд лайлууд байна да. Namaste, namaste. Нохой байна. Namaste. Yeah, okay. Sorry, I'm sorry. За, энд урд нэлээд олон хүмүүс бас байна. Ер нь бол ийм юм байна л да. Ингээл энэ голынхоо дагуу хамаа замбраагүй юу ячдаг тий. Ингээд үүдэндээ шууд угаачдаг юм байна шүү дээ нүүр гараа. Hey, namaste. Namaste. How are you? За. Дахин дуу донготож байна. Хөөрхөн аштай мөө эднэр. Namaste. Namaste. What's your name? What's your name? तपाईँको नाम के अरे? Shita. My name is Chegi. Nice to meet you. Chegi. Nice to meet you. За, ийм хүмүүстэй таарлаа. За, энэ ногоо тарьдаг юм болов? Namaste. За, энэ цэцэг ургуулдаг. Oh, very beautiful. За, ингээд гоё цэцэг ингэж тариалж байгаа юм байна. Гоё ял байна уу энэ, хараа, ингээл. Я, энэ дэр бол хиймэл цэцэг байна. Тэгтээ ер нь ийм цэцэг мэцэг тариалах сонирхолтой л хүмүүс юм шиг байна. Can you ask too? दाई, दाई। Аха, ахаа л гэж байгаа бах тий. Дай. Ахаа л гэж байгаа бах. За, ясааш та нохоо вэ? Namaste, namaste. За, бүжиглэхгүй л гэж. Not allowed. आउनु, नाच्दिनु रे एकचोटि ल, आफै। You wanna dancing? You like my photo? Yeah. Nice. Yeah, nice. Nice. Yes. It's a national dancing. National dancing. Yeah. Yeah. За, энэ сайхан хүүхдээ тослоод сууж явах шиг байна. Goat. Ямаа биш дээ энэ чи. Ямаага ингэж тижээцдэг юм байна шүү дээ. Энэ чи гудамжиндаа. Тэгээд бодвол энэ чинээс ямаа маань өвсөө иддэг юм шиг байна. Өвс юм уу? Энэ ямар том ямаа вэ? Бас их том биетэй ямаа биш үү? Чихэн их том юм а энэ Непал ямааны хоньны ямаа гэж андуурч хэлээд шүү. Хоньны чихэн их бас том юм аа. Үйлдвэр нэм юм байна л да. За, ингээд нэг худгаас ус гаргахад ингээд байж идэг юм байна. Намасте. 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 За, ингээд хувцас угааж байгаа юм байна. Гараараа сайхан ингээд угаачна. Тэгээ ер нь нэг үе үе явж байгаа тийм худаг байгаад байна л та, тий. Тэгэл энэ худагнаас усаа доороос нь гаргаж яваад ингээд хувц хундраа угаачдаг юм байна гэж. За. Ингээд ерөнхий нэг энэ гудамжаар явсан хэсэг маань ийм байлаа гэж. За, хөргийн цуваа маань үргэлжилсээр байна. Өнөөдөр их сайн өдөр юм байна л да. За, хосууд маань ингэ явж байгаа баха. За, энд ингээд хосын хоёр тал мэдээж эхнэр нөхрийн тал, hello. За, ингээд буг намандаг нь манад байна, булга зүүдэг нь танаад гээд энэ нэг хосуудтай л таарад байна да. Түрүү гадаа таарсан. Дотор дахиад энэ хэд маань бас явж байна. Я, хосуудтай ад жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөө. Йоо. Ямар хосууд гэрэлж байгааг нь надад харж болж чадаагүй. Тэгтээ ад жаргал хүсэн өрөө. За, эдний бол энэ хуучны юу нь бол их гоё өнгө оруулах хийцтэй юм аа. Аа, чи энэ нөгөө түрүүний миний зургаад харуулдаг газмаар байна. Энэ хийц бол үнэхээр гоё байгаа мөө. Энэ арслан марсланг бол бас өөрөөр хийж штэ. Тэгээ нэг хэсэг чинь одоо арслангийн зургаар challenge айгүй их яваад байсан. Тэгээ энэ бол их гоё уран хийсэн байна өө. Гоё уран хийсэн байна. Айгүй гоё юм байна. Яг энэ хэсгийг ингээд бодитоор нь харахаар бол тунчиг гоё нэг тийм эртний хотод яг л ирсэн юм шиг мэдрэмж авч чадаж байна. За, энэ нэг Каши базар буюу энэ хонь ямааны ийм зах байдсан байна. Тэгээд өнөөдөр ганцаараа хүрээд ирлээ, интернетээс хайж хагаад. Яаж хонь мөнөө гаргадсан бол бас тэр нь сонирхолтой санагдаад хүрээд ирлээ. За, энд ингээд сайхан хоньны хоргол бууцны өндөр нэрсэж байна. Нэг юм том жигтэл ямаанууд бас их байгаад байгаа юм да. Э, намасте. За. Хоньнууд. Энд шинэл одоо гаргадаг юм багта. Өнөөдөр чи би нөгөө хөтчгүй гараад авах гэсэн. Тэгэхээр одоо хэл ус нэвтэлцэхгүй бах та. Хоньны үн асууд юм уу? Brother, how much is one goat? How much? How much is one goat? How much? Yeah. Okay, please go. Энэ ямааны үн сонирх. One was please go. One was was. One was. One was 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 was. One click in Fasire. Hello. Hey. What's that? Hello. Hello, Namaste, namaste. How much is one goat? One goat Around kilo 700, 1 kg. 1 kg 700. Аа. Нэг хил нь 2100. Oh, so and Аа, тэгээд энэ дээр хиллэх юм байна. Кил kg яа? Jogin, jogin. Аа, зөв зөв. Яа, энэ дээр хиллээ. Тэгээд нэг хилийг нь thank you 700-аар тооцох юм байна л да. Тэгээд л үнийн дүн гарах юм байна да. За тэгээд нэг ямаач нь хэдэн хилтэй байдаг үлээ дээ. Тэгэл 2000-аар үржүүлчихэд л гараад ирэх юм байна л да. За энд ингээд хонинууд байна. Хонио ер нь яаж гаргадаг юм бол энд гаргаж байгаа нийтлж байгаа дүр зураг бол харагдсангүй. За энд ингээ хөтлөөд явчих чинь. Тэр дотор нь бас ямаанууд байгаа юм шиг байх юм. Аа, тийм байна. Энд бол дүүрэн байна өө. Ээ, тэгтэл бас нэг малын бууц үнэртсэн чи гоё биш үү? Малын бууцны үнэр. За за за, ингээд Каши базар гэдэг маань нэг иймэрхүү байдаг юм байна.